Дихргия. Сайн төсвийн хүрээний мэдэгдэл төсвийн тодорхойлол дээр холбогдуулж сангийн яамнаас энэ ирэх жил ихэд бид 8.2% дотоодын нийт бүтээгдэхүүний бодит төсөлт өснө гэсэн эдийн засгийг сайхнт хэлж өсвөрөнгөө хөгжнө гэсэн мэдэгдэл байгаа. Энэтэй холбогдуулсан шинжээчдийн дүгнэлт эксперт за гадаадын тэр олон бие даасан шинжээчдийн байгууллагын дүгнэлтүүдийг надад бас дариухан өгчүүл яг энэ удаа дээр би бас асууя гэж бодож ирсэн. Боломж байвал өгөөрэй. Тэрийг ямар одоо дахиад хийх гэж байгаа биш. Хоёрдугаартаа байнгын хорон дээр асууж яхад би их ерөнхий асуугаад одоо бол тодорхой материалуудаа авалтэрлээ. Энэ Монгол Улсын Засгийн гадрын тогтоол дугаар 139 гэж байгаа. Засгийн гадрын өрийн бичиг гаргаж 2015 хүртэл барагдуулах одоо дутуу төлөгдсөн засгийн гадрын өр байгаа. Барагдуулах хуваар хийж жил бүрийн төсөвт тусгах арга хэмжээ авахыг нийгмийн хамгаалалт хөдөлмөрийн сайд Дэмбэрл, сангийн сайд Улаан нарт даалгах сугаа. За энэ мөнгийг тэгээд 15 хүртэл барагдуул дуусгах мөнгө 2.1 их 80 төгрөг байгаа. Энэ тогтоолын хэрэгжилт юу болж байгаа вэ? Энэ яг төсвийн хүрээний мэдээлэл тодорхойлтой холбогдуулж би асууж ирсэн. Энэ дээр бас дэлгэрэнгүй хариулт авъя. Засгийн гадрын 139-р тогтоол. Нийгмийн даатгал төлсөн хүмүүсийн мөнгийг буцаага засгийн газар төлөх ёстой. 15 он биш, одоо 20 он болсон байгаа. За энэ материал ингээд бүрнээрээ байна. А хоёрдугаар зүйл гэвэл асуулт авлага 5.5 их 80 болсон. 970 тэрбум төгрөгөөр өссөн байгаа авлага. За авлагын зүйл ангийг бүгдийн дурдаад яг нь төлбөртэй үйлчилгээний авлага, татаа санхүүжилтийн авлага, зээлийн хүүгийн авлага гэж байгаа. Энэ тал дээр ямар бодлого, ямар зарчмууд баримтлах вэ? Яг энэ ягаад гэвэл төсвийн хүрээний энэ мэдэгдэл дотор бол манай засгийн газрын өрийн нийт хэмжээ 24 их 80 гэдэг бол их том тоо л да. Энийг авлага авах тал дээр ямар шоу арга хэмжээ авах вэ? За хоёр зүйл асуулаа. Хариулт авъя. Урлагтэр сайд. Дамжуулан зээлдүүлэх авлага. За дараа нь ажлын хэсэг нэмэх юм биш үү? Шууд нэгдүгээр энэ микрофон үгэ. Сөхөчөр, Бацхын сөхөчөр өрөө удирдлага хэлсэн дараа хариул. Засгийн газрын гадаадын зээлийн хөрөнгийг дотоод дамжуулан зээлдсэн зээлийн авлага байдаг. Энэ дамжуулан зээлдсэн зээлийн авлага бол 2020 оны 6 сарын 30-ны байдлаар 2.9 их 80 төрсэн байгаа. Дамжуулан зээлийн авлагыг барагдуулахын тулд 2017-19 онд бол нэлийх ажил хийсэн. Хамгийн дээдлэн 20 тэрбум төгрөг бол төвлөрдөг байсан бол өнгөрсөн жил 57 тэрбум төгрөг төвлөрсөн байгаа. Энэ жил төсвийн дотоодлоор бид нэр 177 тэрбум төгрөгийг төвлөрүүлэхээр тооцсон байгаа. Одоогийн байдлаар 100 тэрбум төгрөгийг бол төвлөрүүлсэн байгаа. Гурлаатер сайд нэмж харуулъя. Нийгмийн даатгал улсын төсвөөс салхад салжрах энэ үрийг хэллээ гэж ойлголоо би сая 139-р тогтоол гэдэг. Тэгээд нийгмийн даатгал улсын төсвөөс салж байгаа дүүлсэн тэр үрийг бол бид нэр 100 багдуулсан гэж байгаа. 100. Болсон уу? За, комбатер гүшүүн тодруулъя. Яг энэ ойлголцлын зөрүү гарч ирж магадгүй төсвийн хөрөний мэдээлэл энэ төсвийн тодтол дээр энийг бас нарийвчилж би бас ажилтгийн журмаар сангийн яамныхантайгаа ярилцснаа. Энэ одоо миний авсан мэдээлэлээр 2.1 их 80 төгрөгийг одоо хугацаа байвал тэтгэврийг төрөөс хариуцах иргэдэд зориулсан тэтгэврийн даатгалын сангаас 2007 оны дуусах хугацаанд 320 сая байгаа. 1.7 тэрбум төгрөг шүү. 1.7 тэр их 80 төгрөгийг бол
одоо засгийн газраас олгосон санхүүжилтийн хэмжээг тооцсон дутуу төлөгдсөн хөрөнгийн хэмжээгээр засгийн газар өөрийн бичиг гаргаж засгийн газар зүгээр аваад үрцсэн юм аа. Энийг буцаж өгөөгүй гэж ойлгосон. За өгсөн байгаа бол сая өгсөн гэж хэлж जैन зүгээр би ойлголсны бас зөрүү байж болно. Өгсөн байгаа бол энэ бол баяр тэмдэглэх ёстой зүйл байгаа. 2.1 их 80 төгрөг засгийн газраас яг нөгөө цалин хөлсөө тавьж чадахгүй байсан зах За хурлаад ирсэт Гамбатар гишүүнд ажил хэрэгэн журмаар энэ та баримтуудаа өргүүлээрэ. За Батсуур гишүүн асуулт асууя.